Эрт үрдийн цагт энэ ертөнцид бас эгэл ертөнцид этгээд таван найз амьдран суудаг байжээ. Таван найз таван элемент бөгөөд гал, ус, цахилгаан, салхи, чулуу гих найзууд эвтэй нартай амьдардаг байжээ. Энэ тав үрдийн гэсэн онцлогтой эзэмшил газрыг энэ ертөнцид бүтээн бий болгосон. Ингээд нэг өдөр таван найз уулзахгүй гадуур зугаалах болсноор адал явдал эхлэв. Надад халуун бас их төвөгтэй байдیں۔ Чи надаас жаахан холож болохгүй юу? Шаарда бид нарын дуртай самар байна. Намагит, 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 намагит.